За ерөнхийдөө гишүүд бас үндсэн зүйлүүдийг асуучих шиг боллоо. Гөр нэг ийм үг байдаг л да. Өөрийн армиг тэжээхгүй бол дараа хүний армиг тэжээнэ гэж. Тэгэхээр энэ хүнсний аюулгүй байдал бол яа харахгүй монголчууд бидний тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдалтай нэг толботой зүйлтэй. За тэгээд бас хэдий одоо бид ийм одоо чухал зүйл ярьж хүнсний салбараа дэмжиж байгаа ч гэсэн сүүлийн 4-5 жилд та бүхэн мэдж байгаа. Ерөөсөө бидний тарьж байгаа ургац бол бид бол мөнгөөр усалж энэ асар хэмжээний өндөр ургац авч штэ. За теглээгээд хамгийн гол зүйл нь манай газар тариаланчдын өрсөлдөх чадвар тэр хэмжээгээр бол дээшлэхгүй байгаад онцгой анхаарах хэрэгтэй байна л да. Бид төрөөс дэмжих тусам түүний үр дүн нь бол дараа жилд нь бол гарах ёстой гэж би хувьдаа бодож байгаа. За сая Балтай очир гүшин чухал зүйл ярьж байна. Ерөөсөө одоо цаашид хөдөө аж ахуйн салбарыг нь фермерийн хэлбэрт шилжүүлэх, өндөр технологи нэвтрүүлэх энэ зүйл дээр нь онцгой анхаарах хэрэгтэй байна л да. За та сая хэлж байна. 90 оноос хойш тариалтын талбай багасаад ургац сурааж авч байгаа хэмжээ, центрийн хэмжээ нь бол нэмэгдэж байгаа. За энэ бол зөв зүйтэй, бас тодорхой хэмжээний үр дүн гарч байна. Гэхдээ бид цаашаа энэ тариалангийнхаа салбарт нэг зүйлийг ойлгуулах хэрэгтэй. Энэ бол гүшүүн дөрөв бас хэллээ. 5 жил дараанаас энэ дэмжлэг зогсооё гэдэг асуудал. Гэхдээ энэ дэмжлэг тусалцаа төрөөс үзүүлж байгаа датацус хэмжээ хязгаартай гэдгийг бас дохио өгөх хэрэгтэй гэдгийг би бас зайлшгүй тэмдэглэх шаардлагатай байна л да. За тэгээд сая та хэллээ. Улаан бууд зөвхөн улаан буудаанд энэ татвар ногдуулж байгаа гэдэг. Тэгэхээр энэ баруун тава аймагт гурлын үйлдвэр байна уу? Зүүн гурван аймагт гурлын үйлдвэр байна уу? А тэд нар чинь бас л адилхан улаан буудаагаар гурил үйлдвэрлэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид цаашид яах вэ гэдэг асуудал. Энэ улаан буудаан дээр энэ ярьж байгаа баруун аймаг, зүүн аймагуудын энэ татварын ялгааг тогтоохгүй бол тухайн орнуудад амьдарч байгаа иргэдэд бол хүндээр тусна гэдэг бас хэлмээр байна. Тэгэхээр ер нь бол нэг зүүрэг байдаг. Ургац алдсан ч эргэжл тариал тийнэ гэж. Энэ бол одоо суурин иргэншилтэй улсуудын зүүрэг байдаг. Тэгэхээр бид ургац алдсан ч ургац хураасан ч ямар ч тохиолдолд бид цаашид бол тариалтай хийх нь бол ойлгомжтой, төрөөс дэмжих нь ойлгомжтой. Гэхдээ энэ бодлогоо бид тодорхой хэмжээгээр хумихгүй бол цаашид ерөөсөө нэг өвчнээ хөөгчгөл энэ газар тариалангийн компаниуд болно шүү дээ. Цаахаар тавьсан байлаа. За, зөвлөгөө сайн тариулъя. За, байсан гүшүүний асуултанд тариулъя. Байсан гүшүүн зөв зөвтэй асуултыг хүнд тавьж байна. Ер нь сүүлийн 3 жилийн Атрын 3 дугаар айнд бол техник тоног төхөөрөмжийн одоо шинжилэл тэгээд бүр үйлдвэрлэлээ зогсоосцсон байсан, шинжил хийгдээд үйлдвэрлэлээ зогсоосцсон байсан аж ахуй нэгж сэргээд тодорхой хэмжээгээр үйлдвэрлэл нэмэгдсэн. Одоо бид цаашаа бол юу үрийн шинжилэл хийх, шин тариалтыг бий болох, бордоо хийх, улам одоо идэвхжүүлэх талаар бол цааштай үргэлжлээд хөгжүүлж тариалчтай хэр баргийн зах зээлийн өмнө өөрөө баттай хөл дээрээ зогсдог энэ бодлогыг нь бол хөгжүүлж байгаа. Ялангуяа үрийн шинжилэл, бордооны шинжилэл хөрсийг арчлан хамгаалах тал дээр бол одоо шин юу бодлого явуулж эхэлж байгаа. За, баруун аймгийн хувьд бол энэ жилийн ургацын мэдээгээр одоо баруун тава аймаг нийлээ 6100 тонн улаан буудаа хурааж авсан байна. Үүний хамгийн их нь бол Ус аймаг 4579 авсан байна. За, зүүн гурван аймагт бол 9200 авсан байна. Доромт аймаг 3300 тонн. За, Хинтийн аймаг 5900 тонныг хурааж авсан байна. Тэгэхэд бол одоо бол тэр гурил үйлдвэрлэгч нар улаан буудаа үйлдвэрлэгч нарыг баруун зүүн аймагт ингээд зэрэг дэмжиж хагаад дотоодын хэрэгцээгээ хангадаг улсныхан дараа арга хэмжээ авахгүй бол тухайн бүс нутагт хөгжиж байгаа нөгөө ажиллаж амьдарч байгаа иргэдийн гурилын үн огцом өсчих гээд байгаа учраас бид нөгөө импортын гурил импортоор орж ирж байгаа тэр үг нь бол тэр хөнгөлттэй хуучин хэвээр нь барих бодлого барьж байгаа. Явандаа бол ойрын одоо 3 жилд одоо баруун болон зүүн аймаг зүүн талаас халах голын бүс нутаг
баруун талаас бол аймаг болгонд баруун аймагуд нийтдээ 119 мянган гад талбайд одоо газар тариалан эрхлэх бололцоотой. Энэ талбайгаа ашиглаад дотоодынхаа хэрэгцээг бүрэн хангах тийм юм та очно гэж бодож байна.